Зайн, ажиллах хүчний жилж хөдөлгөөний тухай хуулийн төслийг дэмжиж байгаамаа. За энэ талбартай хэдийд асуудал тавьж бодож байна. За гадаадад ажиллаж байгаа ажиллах хүчин байна, хуваарай ажиллахаар явж байгаа улсууд байна. Эднэр чинь гадаад ажиллах хүчний жилж хөдөлгөөний мэдээллийн нэгдсэн санд байдгүй. Кичнээ хүн байна, одоо гадаадаас ирээд ажиллаж байгаа, одоо ажиллахаар явж байгаа кичнээ хүн байгаа бол одоо 22 онд чинь кичнээ хүн гадаадаас ирж ажиллах уу 10 сарын 1-ний дотор уг нь энэ хуулийн төсөлтөнд заасан байна гарах ёстой гэд. Энэ талаар асууя. Нөгөө төр гадаадад ажиллаж байгаа алисл гадаадаас ирсэн ажиллах хүчний боловсгүй эрсдэл амнасаа алдах асуудал байгаа. Энд тухайн зуучлал ийм төлбөр төлчөөд зуучлагч байгуулгын хариуцах уу алисвэл тэр ирсэн ажиллаж байгаа газар нь хариуцах уу гэдэг асуудал байна. Ийм тохиол зөндөө байгаа. Жишээл дотоод ч гэсэн байдлаа Улаанбаатар хотоос Баян улгийн очоод барилга барьж байгаа дамнаас алдсан тохиолдлууд байж байгаа. Тэгэд бүх зардлыг өөрсдөө гаргаж байгаа шүү дээ. Энэ асуудал дээр яах уу гэдэг асуудал байна. Нөгөө талаар энэ эмнэлгийн ажилчид гадаадад ажиллах, туршлага суудлах, гадаадаас одоо нарийн мэрэгжлийн мэрэгжлтнүүд ирэх асуудал байна. Үүн жишээл одоо мис саслын эмч, унтуулгын эмч, мис сасны нэгээс хоёр эмч, унтуулгын эмч, сүйлэгчтэйгээ хагалгаа наркозын сүйлэгчтэйгээ ирдэг. За гадаад модал туршлага суудлахаар явах асуудал байгаа. Төлбөрийн асуудал гэхэд энийг одоо хэн хариуцах вэ? Эмнэлгийн салбарын ажилчид одоо 70-80% бүгд одоо цалингийн зээлтэн шүү дээ. За дараагийн асуудал 24-1-4 дээр засгийн газраас гадаадын иргэнд улсын онц чухал объектэд тогтоосон газар ажиллах зөвшөөрөл олох гэдэг. Чухам одоо онц чухал объектэд одоо энэ улсын аюулгүй байдлаа холбоотой энийг бас тодорхой цагаат хариуцах эзэн тодорхой байхгүй бас хэцүү л ах гэж бодож байна. За гадаадаас ирээд ажиллаж байгаа улсуудын тоор нь сая 6000 ч 6000 арай биш байна. Ирнэр мэдээллийн нэгдсэн санд оруулахгүй гадаа гараад үзээрэй. Хятад одоо Улаанбаатар гудамжаар дүүрэн байдаг. Хөдөө аймагудаарч дүүрэн байна шүү дээ. Бүртгүүлдэггүй юм уу? Ямар шугамар ирдэг энэ улсууд? Энэ талаар тодорхой хариу өгье. За мөхөөг оюунч мөх шүү маань гарын дараа хөрвөлээ. За бисэн гүшүүний асуултанд хариулъя. Сая та тэр жишээлбэл эрүүл мэндийн салбарсч гэдэг юм уу гадаад гарч дадлагаж авах сургалтанд явхад өөртөө санхүүжилт мөнгө гарах хэцүү хэн энэ төлбөрийг хариуцах юм бэ гэж асууж байна. Тухайн яамд яг өөртөөхөө нарийн мэрэгчлэр юм уу хүмүүсийг гадаадад сургах шаарлалтаа байгаа бол тухайн улсын яг өөрийн салбарын яамд та харилцан гэрээ хийгээд тэрнийхээ шугамар зардлыг цааталлаас юм уу эсвэл манай тал өөрөө дагаад хүмүүсээ болсон хүчнээ бэлтгэх асуудал тухайн яамд хариуцагдана. А одоо бид нэр орж ирж байгаа энэ хууль бол ачлах хүчний шилжилт хөдөлгөөн буюу манайх гадаадад ажиллах хүч илгээх гадаадаас ажиллах хүч авахтай холбоотой зохицуултыг л ярьж байна. Харин гадаадаас яг албан ёсны шугамар хоёр улсын засгийн газар хоорондын гэрээгээр ирж байгаа ажилтнууд тоо хэмжээ яг хаана яаж байрч байгаа хаана ажиллаж байгаа аль компани хэдэн хүнийг хариуцж байгаа гэдэг нь маш тодорхой заалттай байгаа. Жишээлбэл бүгд найрамд хятад ард улсаас барилгын чиглэлээр ямар компани хэдэн хүн орж ирсэн тэр хүмүүс яг барилгынхаа үйл ажиллагаа явуулж гинөө эсвэл орж ирчээд өөр үйл ажиллагаа явуулж байвал эрүүгийн хариуцлага хүлэхэд одоо энэ хуулиар чинь чангатгсан заалтууд зөрчлийнхээ бүр эрүүгийн болгох тухайн оруулж ирсэн компанийг тусгай зөвшөөрлийн хүчингү болгох торгох хэмжээг нь нэмэгдүүлэх гэхэд заалтууд ороод ирсэн байгаа. Яг энэ хоёр засгийн газрын хоорондын шугамар орж ирсэн хүн тэр баян үлгийн дуртай юм хийгээд тэнэд явж иж бол болохгүй тийм зүйл бол байхгүй бах. Харин аялал жуулчлалын визээр олон хүмүүс орж ирчээ дараа нь асуудлууд үүссэн тохиолдол гарсан. Энтэй холбоотой гадаад харилцааны яамны тэр гадаадын иргэцэн байдлын тухай хуулийн зохицуулалтаар өөрчлөлтүүд бол ороод явж байгаа. За тэр өөр бол манайхын нэмээд хариулчих. Тэгэхээр нэмч хэрлэх. А?
За, найн нэг арын зүй асаад авиш арын зүй асаад. Бэйсэн гэшуэнэй асуултан тарвулгия. За, мана мэдээлдийн сан бол, засгийн газар хоорндийн болоод, зүвшуэрл олгогдэж илгээж байгаа болон, ирж байгаа иргэдийн мэдээлдийн сан болоод үссэн байдаг. Мана зүвшуэрлэс гадуур хов иргэд болоод албан байгуулгууд гадагшаа өөр бусад улс орнуудад туршлага судлах эсвэл бусад улс орнд ажиллаж амьдарч байгаад Монголд ирж байгаа иргэдийн мэдээллийн сан болоод яг манай эрхлэх хүрээний асуудалд ордоггүй учраас манад мэдээлэл нь бол байхгүй. Сая Улаанбаатар хотоос Баян Улгийн аймагт очиж ажиллаад ямар нэгэн эрсдэл гарах юм болол хэн хариуцах вэ гэдэг асуудлыг асууж байх шиг байна. Би буруу ойлгоагүй болол. За энд болол хөдөлмөрийн тухай хууль болоод бусад хуулийнхаа дагуу Монгол улсад ажил хөдөлмөр эрхэлж байгаа иргэд алдаа гаргасан тухайн хариуцагч байгуулга нь хууль дүрмийнхаа дагуу хариуцлагаа хүлээгээд үүрх ёстой торгууль шийдвэрлүүдэд үүрээд явдаг байгаа. За баярлалаа.